Тэр хүн одоо унлаа шүү дээ. Буугаач. Ээ, миний Монголын ард түмэн сайн байцгаана уу? Монголоос үзэж байгаа, Европоос үзэж байгаа, Азиас үзэж байгаа ард иргэд минь сайн байцгаана уу? За, би Америкийн нэгдсэн улсын Лос Анжелес хотод амьдардаг car hauler буюу машин тээвэрлэдэг ийм том truck-ны жолооч хүн байна. Ингээд өнөөдрөөс эхлээд өөрийнхөө ажил мэргэжлийн онцлог болоод бусад зүйлүүдийг та бүхэнтэйгээ видео хэлбэрээр хуваалцах болно. За, өнөөдрийн энэ ачаанууд маань Лос Анжелесаас Флорида хүртэл явах ачаанууд байгаа. Нэг ёсондоо Америкийн нэгдсэн улсын баруун эргээс зүүн эрэг хүрнэ гэсэн. 5000 гаруй километр гэсэн үг. Явна. Замыг туулна. 2800 орчим mile замыг туулна. А ингээд нийт 9 машин байгаа. За, толгой буюу трактор хэсэг дээр 3 машин, трейлер буюу чиргүүл дээр ингээд 6 машин байгаа. Надад 2 drop буюу энэ 9 машиныг 2 хувааж буулгана гэсэн үг. Гэхдээ энэ 9 машиныг 8 нь шууд Флоридад бууна. Ганцхан энэ цахилгаан Audi Флоридагийн наан Texas бууна. Texas Austin хүүхэн авч байгаа юм байна лээ. Энийг ганц Texas буулгаад бусад энэ Kia Солонгос машинуудыг бол шууд Флоридад бүгдийг нь буулгана. Я ингээд миний баруун эргээс зүүн эрэг хүрсэн тэмдэглэлийг маань үзэж сонирхоорой. Би замдаа аль болох гоё гоё бичлэгүүдийг хийхийг хичээнэ. За, энэ хоёрын хооронд чиргүүл трактор хоёрын хооронд ийм зай байна. Ер нь бол цохоо гарантай байхад л хангалттай. Хоорондоо ингээ нөгөө хайчилж мөргөлдөхгүй гэсэн үг. За, ингээд let's go. Хоёлаа.